Монгол улсын ерөнхийлөгч чин зарилгаар Батөр шиг таныг төрийн дээд одон медаль болох алтан гац одонгоор шагнаж байна аа. Аз хүү миний бие. Оо ингээ нилэн таагаа инээгээд өгдөхөө. Манай гişүн бас инээгээд өгч чи наш төрийн дээд шагнал те. Нилэн гоё юм аз жаргалтай. Тэгэл одоо хаппи гэдэг юм та бид нэр жоо нэг тийм хүүгээсээ авч байгаа юм шиг те. Хөөй. Та нар юу вэ? Энийг хэмж гарч ирэх нь үү? Хин. Хин байтий гоцон. Ямар гоцон бэ? Таач. Нэгтээ устдаг үний нэрээр нь дуудаач. Улсын хурлын гишүүн. Аз хүү гишүүн үү? Гарч ирэхгүй шүү дээ. Минт хэлээч. Ангигч ингээ ууцгаад байгаа тийм гэх. Тийм боломж байхгүй яхаа. Чи боломжгүй үгүй сүгэ хийж дааж байх юм чинь. Шмий дотор биднэрт энд л ууц боломж чинь өгч шүү дээ. Энд ч боломжгүй байнаха. Цаг уулзч байхгүй шүү дээ. Тэгээд манай амлалтын дээр агаа өгдөг очиж амгач болж шүү дээ. За. Энд ч байхгүй. Юу яа? Одоо цэцэрлэг дээр очино. Тинчэл дүүний хэлж өгдөгөө. За зөв ер нь бүтггүй юм шүү. Найдсанд явлаа. Хөөс эмнэлгийн ажил хэцүүтэй. Явлаа шүү цаа. Юу нара? Чамайг л уулзуулах гэж байгаа шүү дээ гол нь. Яг уу? Цэцэрлэг аа. Нара суу. Тугаа суу. Шаардлага байгаа юм уу? Тэгээ явчих. Явцсан дээрээ гэж байна. Аа. За. За уучлаарай. Инх ёстой юм байна. Хөө хөө цэрэг. За ингээд Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Батөр шиг таныг төрийн дээд одон медаль болох алтан гац одонгоор аз хүү миний бие шагнаж байна. Би гişүүн баймаргүй байна. Уран сайхны кино Univision Дээдш Зүг ТВ-ийн видео санд.